Манай нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч IHC компани шоуны оролцогчдыг Солонгосын олон улсын их сургуультай зочлон хамтран ажиллаж байна. Солонгосын олон улсын их сургуулийн гол сайхны ангийн оюутнууд шоуны оролцогчдод Солонгосын нүүр бодлогын сүүлийн үеийн өнгөтөрх болон хэрхэн мэрэгжлийн төвшөнд бодлогыг талаар зааж өгч байгаа юм. Тус сургууль нь 1972 онд 2 жилийн коллежаар үүсгэн байгуулагдаад 2003 оноос 4 жилийн боловсролтой сургууль, 2008 оноос Солонгосын их сургууль нэртэй олон улсын стандартад нэгдсэн сургууль болсон. Манай шинжлэх ухааны технологийн их сургууль Манас их сургууль 18 дахь сургуультай хамтран ажиллаж оюутны эсвэлх ажлыг зохион байгуулдаг. Оюутнуудад суралцаж буй хугацаанд нь сургалтын тэтгэлэг олгох, дотор байрны хөнгөлөлт, хичээлийн ажгаар хийх ажлын байр зэргийг бэлдэж өгдөг давуу талтай.